Мэхээ танд хүргье. Баярын мэндийг хүргэе. Аа, за баярлалаа. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа найз Оюун Тулдаа багын найз Нараагаас нь мэндчилгээ хүргэж байна. За баярлалаа. За, танд зориулагдсан таны дуртай сонирхол, таны сайхан зан чанар онцлогт зориулсан шүлэг зохиогдсон байгаамаа. Танд зориулаад төрсөн өдрөөр нь. За, тэгээд танд зориулж байгаа шүлгийг, уран бүтээлийг хүлээн сонсоорой. За. Төрсөн өдрийн гал галуун баярын мэндийг хүргэе багын найз Оюун Тулдаа. Ухаантай уужим сэтгэлтэй чамдаа ургаж байгаа наран мэт амьдрал хүсье. Хамгийн жаргалтай мөч бүхэндээ энэ хорвоо хамгийн сайн сайхныг хүсэн ерөөж хамгийн хүнд цаг үед ч хамт байдагт маш их баярлалаа. Гар урлын гоо үзэлсэн чиний сэтгэлтэй хослож гэрэл бүсгүй аялал дуртай амьдралыг тэлдэг найз минь. Гэгээн инээмсэглэл багын дурсамж шиг дулаахан гэрэлт өдрүүдийн минь хамгийн өнгөтөн бүр нь миний найз юм шүү. Эмээ боллоо гээд өөрчлөгдөнө гэж бүү бодоорой. Эгэлгийн нөхөрлөгийн гал унтардаггүй юм шүү. Эргэж буцахгүй цаг хугацаанд бид энэхэн нөхөрлөлийг үүр татгалнаа. Хайртай шүү найз минь, хамгийн үнэнч, хамгийн дулаахан сэтгэлтэй найз чамдаа энэхүү шүлгийг зориуллаа. Хэзээ ч бүдрэхгүй найрамдлынхаа гэрэлд хамтдаа хөгширч, хамтдаа дурсамж бүтээнэ. Чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Миний найз аялах дуртай, гар урлалд дуртай, их ухаалаг. Багаасаа бүхий л цаг үед нь хамт байж олон сайхан дурсамжуудыг хамтдаа бүтээж байгаа. Цаашдаа ч гэсэн бүтээх болно гээд сайн байна уу найз нэмэх дууг эрхэм найз Нараа зориулж байна. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа эрхэм найздаа гэнэтийн утас мэндчилгээ ишиглүүлэн ухаантай уужим сэтгэлтэй найз чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж ургаж байгаа наран мэт амьдрал хүсье. Хамгийн жаргалтай мөчүүд хамгийн хүнд цаг үед үргэлж хамт байдагт маш их баярлалаа. Эмээ боллоо гээд өөрчлөгдөнө гэж байхгүй шүү. Эгэлгийн нөхөрлөлийн гал унтардаггүй юм аа. Эргэж буцахгүй цаг хугацаанд бид энэхүү нөхөрлөлийг үүр тодолно. Хамгийн үнэнч, хамгийн дулаахан сэтгэлтэй чамдаа зориулж байна. Хэзээ ч бүдрэхгүй найрамдлынхаа гэрэлд хамтдаа хөгширч, хамтдаа дурсамж бүтээх болно. Найз нь чамаараа үргэлж бахархаж баярлаж явдаг шүү. Төрсөн өдрөө хэзээ ч мартахааргүй дурсамж дүүрэн өнгөрүүлээрэй. Чамдаа хайртай шүү гээд найз Оюунтулдаа багын найз болох Нараагаас нь найзынхаа зан чанар онцлогт нь дуртай зүйлд нь зориулан сэтгэлийн үгийг урлалаа. Ингээд таны төрсөн өдрөөр мэндчилгээ нь таалагдсан болов уу? Найз Нараа сонсож үзэж байна. Эрхэм хайртай найзынхаа зүгээс зориулж байгаа сэтгэлийн шүлэг үгс танд таалагдсан болов уу? Юу гэж хэлмээр байна? За, найзаа баярлалаа. Ёстой гоё шүлэг. Мэндчилгээ нь таалагдлаа. Тэгэхээр их баярлалаа. Гэнтийн бэлэг баярлалаа. Үргэлж хамт байдаг баярлаж байдаг шүү. Найзаа хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ, эрхэм найзынхаа хувьд ийм нандин сайхан найз байна гэдэг бол хамгийн сайхан мэдрэмж ээ. Өсөө сайхан олон жилүүдийг дурсамж дүүрэн өнгөрүүлээрэй. Сайхан баярлаарай. За, баярлалаа. Та бүхэн ч гэсэн амжилт хүсье. За, баярлалаа. За, баярлалаа..